Би саяхан алж амжихгүй. За, hello guys, өнөөдрийн бичлэгтээ тавьд морил өнөөдрийн бичлэгээр Speed Tower Cover 1 гэдэг тоглоомыг тоглоно. Тэгээд хэрвээ guys, there is 99 Nights in the Forest-ийн admin part-ыг мэддэг хүн байвал комментэнд хэдэх өдөр дээр гардгийг бас бичээд тэгээд хэдэн цагаас гардгийг комментэн дээр бичээрэй. Би шатчих юм те. Окей, амар хүүтэрчлээ. Би шаналх. Баярлалаа, баярлалаа. Бацаануудаа. Ямар олон хүүхдтэй болчиход одоо хом гэнэ. Окей. Оо. Оо, би сууг юм аа. Вэр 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 вэр. Өөр хаана төдөө урсан. Үгүй, ингэж аянд өгөөд идэв. Оо. Тэгээ хэрвээ guys Iris Night-ыг надтай зүг тоглохыг хүсвэл комментэн дээр нэрээ бичээрэй. Оо, жахтан. Оо, чи ямар ядаргаатай юм бэ? Та нар надтай зүг Гоё гоё класстаас болчихмоор л шүү дээ. Оо, энэ ямар ядаргаатай юм бэ? Йоо, энэ ямар Би өчигдөр найзтайгаа дуусах байхгүй юу? Guys. Тайнад унтсан даа. Chest болоод байхгүй Өөр юу? хоёр байсан байна. Яг ийм л байсан. Тэгсэн чинь надад chest Оо, амар амар. Өөр diamond-аар бороо орж иш. Өөр айб нөө. Өөр авцаа юу. Яа, оо, энэ ямар ядаргаатай юм бэ? Guys, Iris Night тоглоё дөө. Тэ? Хэрвээ guys миний нэрийг мэдэхийг хүсвэл энэ Томи 936 гэсэн нэртэй хүн байгаа шүү би. Тэр нь би. За. Тавтан алтан дэлхий. Яа, бас юу авд юм бэлээ? За, би энийг авна. Лут олж байгаа. Тэгээд өнөөдрийн даалгавар юу юм бол? Өнөөдрийн бичлэгээр бид бүхэн Ирис Nights-ийнхаа бэлэн болсон байна. Тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Тэр цуврал одоо хоорондоо холбоотой ачаалал одоо гараад байгаа шүү дээ. Өнөөдөр болохоор хамгийн сүүлийн Week 3 ачаал өнөөдөр бол гарсан байгаа. Өнөөдөр ч гэжтэй. Тэгээд guys одоо ингээд одоо хэрвээ байгаад маш их diamond-тай болохыг хүсвэл нэг аргыг зааж өгье заяа. Одоо ингээд чи guys заавал ганцаараа орох ёстой. Тэгээд ганцаараа тоглох ёстой болохоор Iris Night дээр Stronghold дээр зөндөө биш олоолаа орж ирвэл нэлээх культистүүд байдаг болохоор ганцаараа заавал тоглох ёстой шүү guys. Тэгээд ганцаараа Stronghold-ыг эвдчихэд эхний үеийг эвдчихэд тэгээд дээр нэг гараад тэгээ буцаад орж ирээд Diamond олж яана. Яаж болно. Тэгэхгүй бол дараа гарахгүй бол яг бүр болохгүй. Тэгэхгүй бол нөгөө нэг тэгэхгүй бол юу яана. Аа, юу яана. Оо. Тэгэхгүй бол культистүүд нь маш хүчтэй болдог. Амь нь маш их болно. Тэгээд аймар хүчтэй болдог. Энэ ингэж энэ нөгөө Candy Tourist-ийг болчих юм байна. Харин тийм болохоор ганцаараа Stronghold-ыг ганц удаа давчаад заяо. Тэгээд дахиад гарч ирээд гараад тэгээ буцаад орж ирээд дахиад Stronghold-оо эвдэхээр нэлээх юутай болдог юм шүү guys. Let's go everybody. Okay, I'm in game. Энэ яасан их моднууд юм? Дуунаас би яаж ч гэдэг хопперд очих гэдэг юм байна. За, одоо мэдээ шууд. Тэгээд заавал campfire галаа level 4 болгож иж яадын guys. Ladder. Би чам руу яах гэж болов? Одоо бантандаа хийж байгаа би шууд. Вау. Тэгээд энийг авчи. Тэнд юу хийсэн шүү дээ. You must select the Christmas biome safe before you can enter гэнэ. Би чи ямар гоё азтай world руу ороод ирчихвээ. Одоо safe болчихоод тэгэж дараа нь орж болно гэнэ. А юу юм бэ? та нөгөө нэг зун модуудыг би асаагаад safe болоод тэгж би юм барьдаг болоод Юу? шүү дээ. Би тэгдэг болно гэсэн үг юм байна. Тэгэхээр нэг зүйл ташрамд хэлэхэд дараагийн бичлэг giveaway байгаа шүү манайхаа. Тийм болохоор giveaway-тэй бэлдээд like болон subscribe дараад хүлээгээд байж байгаа, окей. Тун удахгүй дараагийн видео орох болно. Yes. Одоо тийм шууд чат гарч ирэх гэж бодлоо. За guys аа. Өө яа. Okay, good practice. Юутай болчих. Би одоо энэ guys гэдэг Манай дүү хэрвээ guys надтай тоглохыг хүсвэл комментэн доор нэрээ бичиж үлдээгээрэй. Жоо өвчнөрийн нэг guys guys guys. Өө чадвэ. Яа. Guys гэдэг болсон байна. Guys гэдэг. Спир гайгүй гайгүй. 12. Оо аваач. За, энэ харин одоо энэ ёлктой гэрлийн чимэгтэй нэг гэж байна тийм. Газ сайхан баруун зөө. Хэрвээ guys Rivals цуг тоглохыг хүсвэл бас яагаарай. Like sub дараарай. За, сүүлийн нэг ороод авчлаа хэдэн. Апаван. Тийм, сүүлийн нэг ороод хараацаа. За, одоо хэсэг юм болчих. Гол нь 12 хэвээрээ байдаг байгаа. Тэр бол цаа байна тий. Одоо энэ энэтэй одоо ойролцоо байгаа гэсэн үг дээ. Аа, за, энэ хэвээр байна, энэ хэвээр байна. Yes. За, ингээд чадахгүй молоо. Болцоо. За, арай юм гэдэг нэг Би чи дээр гэрэлтэй шүү дээ. Оо, янз чимэглэсэн. Э, ерөөсөө чимэглэж байгаа. Ой, би ямар өө би энэ суух. Тэгэхээр чи ингэж бүр яваа. Цаашилдаа өгшөн. Өө цааш өгшөө. Цаашаа guys. Skip skip. За, оо тэр баг биш. Оо, ингэ босч байгаа шүү. Энэ баг чинь бүр аймар их юм шүү дээ. Тэ? Coin ч байгаа шүү. Банканд аймар их coin байдаг. Ингэ болчихж байгаа шүү дээ. Яй яй. Хаашаа чи болчихж байгаа. За. Дөрвийг алдсан гэхээр. Тийм. Оо, за, coin болчихлоо бүр. Яй. Нэг дэх хүүхдийн чэсэн дээр гүйцэг өгч. За, тийш гүйгээд. Please, please. Oh. Яа, яж чад яг өлсөж өглөө. Айгүй кофе шүүх юм аа. Хүмүүс түр түр шүү. Араас нь цохиод бол яах ч юм. Энэ нэг чи явах уугүй нуусан юм хүн байна уу? А, доош явах юм. Мэдж байгаа, мэдж байгаа. Ээ, тэнд дараа тэд бүгд зэрэг болж шít. Бас хоёр дахь хүүхдээ авч. Би буудаж болсон чи. Тэгээ буудаж багтаа тийм нэг юм. Аа, энэ хараа. Энэ чи хүмүүс ирсэн юм байна штэ. Энэ хүмүүс ирсэн юм байна. Би гудаад. За, энийг авч та. Яа, би чаргын дагуу. Юу Санта. Тэгээ guys, Stronghold дээр ганцаараа орохын тулд заавал за юу. Заавал өөрийгөө сайн бэлдэж ижил орно шүү guys. Хэрвээ guys бүр гарахыг хүсэхгүй байвал guys, дараагийн раунд, дараагийн strong level 2 strong 2 stronghold дээр очвол үхэж магадгүй шүү. Тэгэхээр сайн юмнуудаа бэлдээрэй. Оо аймар цохих юм те. No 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 no. Тэр бууж идэхгүй үү? А бэчи. А боо. За бэчи бэчи. За унда унда би Roblox биш үү? Авирч чадахгүй зүгээр эндээс гарч байгаа тэр. Үгүй энэ цаашаагаа бид өөрөө дулаах гэх юм уу? Та нар өөрөө юм та нар. Хөө. No volcano. Ой. Ой. Аа, энэ шинэ бүү. Аха. Яг Санта Санта Мэдж байгаа. Цаашдаа. Оо юм алдлаа. Энэ болохгүй юм байна. Санта алдаг байна. Яа. А энэ нөгөө юу юуны offering зардаг хүмүүс шүү дээ. 10 diamond-аар гэсэн. Галаа тэгээ level 4 болгосны дараа. Найз. I just spit the venom. I'm the new fucking venom. Gonna go up with the venom. Faces with the best killer. Мэлхий төрчихөж байгаа юм уу? Да. Яа! Яа, үхлээ. Нэш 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 нэш. Махын нөгөө чи үү ээ. Яа, би чи ганцаардалаа. Үу үү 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 үү. I just spit the venom. Үү ээ, энэ яагаад ингэж байгаа юм бэ? Үү ээ. Gonna go up with the venom. Үү. Оо, за GG. GG. Ой андаа. Аа, би чамд нэг аймар тийм юм хэлэх үү. За. Чиний амьдралдаа тоглосон Minecraft чинь хугацаа биш үү? За, тоглоогүйгээс чинь их гэ боддоо. Чиний амьдралын чинь тал их юм. Үхсэн GG. Оо.. Guys, like болон subscribe дараарай. Тэгээд bye..